Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Өнөөдөр та бүхэнд эрүүл чанартай урт наслахад бяцхан зөвлөгөөг өгөхөөр ирсэн. Манай Unicity компани нь Монголд орж ирээд дөрөв дэх жилдээ орж байна. Америкийн Нэгдсэн Улсад 1903 онд байгуулагдсан ургамлын гаралтай бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг эрүүл мэндийн чиглэлийн компани юм аа. Энэ компанийн хувьд өнөөдөр хүн эрүүл байхын тулд эхний алхам бүдүүн шулуун гэдсийг цэвэрлэх явдал юм гэж үздэг. Английн хатан хааны академиас хүний өвчлөлийн 95% нь бүдүүн шулуун гэдсийн бохирдолтой холбоотой юм аа. Бүдүүн шулуун гэдсэд хадгалагдсан энэ бохирдол нь олон арван паразитуудыг, микроб паразитуудыг үржих таатай орчин болдог учраас цуснд энэ нь шингэснээр хүний бүх эрхтэн системийг өвчлүүлдэг хэмээн үзэж байна. Тэгэхээр өнөөдөр бид нар эрүүл байхын тулд урьдчилан сэргийлсэн арга хэмжээг авах нь чухал байна. Энэний хамгийн гол үндэс бол биеийн дотор цэвэрлэгээ буюу эрүүл мэндийн одоо цогц цэвэрлэгээний 5 сет бүтээгдэхүүнээ санал болгож байна. Энэ бүтээгдэхүүн маань хүний биеэс 100 гаруй төрлийн шимэгчийг нэг дор зайлуулдаг, хүнийг эсийн түвшинд цэвэрлэдэг патентлагдсан брэнд бүтээгдэхүүн юм аа. Энэ цэвэрлэгээний бүтээгдэхүүн маань хүний биеэс 100 гаруй төрлийн шимэгчийг өтгөн шингэн, нус цэр, нулимс, арьсны гуйжилтаар зайлуулдаг. Хүний гэдсэн дотор 5-аас 25 кг бааш авз хадгалагддаг. Энэ маань яагаад ингэж хуримтлагдан хадгалагддаг вэ гэхээр бид нар эслэг ургамал ногоо идэхгүй байгаатай холбоотой ийм бохирдлыг хадгалж байдаг юм байна. Тэгэхээр хүн гэдсээрээ бүдүүрээд давсагтай, бөөрийн махтай болох, уур уцаартай болох эхний шинж тэмдэг бол бүдүүн шулуун гэдсээ бохирдсоны шинж гэж үзэж байгаа. Энэ таван бүтээгдэхүүн маань өнөөдөр орц найрлага нь бол 10 29 төрлийн эслэг буюу шир шир ургамал ногоо, 15 төрлийн акта ургамал, алоэ вера, цэвэр алоэ вера, 10 төрлийн эмийн ургамал орсон бүдүүн гэдэсний ханыг сойтогддог, сойдог гэж нэрлэдэг цай байна. За, цусыг цэвэрлэдэг, мөөгөнцөр цусан дахь бохирдлыг цэвэрлэдэг ийм супер грин гэсэн ийм таван бүтээгдэхүүний сет цогц байгаамаа. Энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр хеликобактер, экзем, харшил, псориаз одоо арилж байна. Элэгний хадуурал, сахарын өвчин хэвийн болсон группээсээ гарсан олон тохиолдол байна. Одоо Солонгос явж үр цулгуулах гэжсэн тохиолдлууд одоо маш олноор одоо жирэмслэсэн хүүхэдтэй болсон байгаа. Яс ургалт одоо ясны сийрэгжилтэй холбоотой үе мөчний үрэвслийг бас маш сайн одоо шийдэж өгч байгаа ийм бүтээгдэхүүн. Бид нар өнөөдөр гаднаасаа өдөр болгон усанд ордог бол дотор эрхтэн системээ өнөөдөр угаасан уу, цэвэрлсэн үү гэж одоо өөрөөсөө асуух хэрэгтэй. Эрүүл амьдралын хэвшлийг хүмүүс биедээ одоо хэрэгжүүлж чадахгүй байгаа гол юм нь одоо гэдэс дотроо цэвэрлээгүй маш их олон килограмм бохирдлыг тээж явж байгаатай холбоотой байдаг. Тэгэхээр би өөрөө энэ бүтээгдэхүүнийг хэрэглэсэн. Хэрэглээд одоо эргэж таргалахгүй, байнга хэрэглэхгүй, их хэмжээний ус уухгүй, хоол хорихгүй байгаа нь бол надад их таалагдсан. Би одоо 2 цагаан сараар бол 1 грамм ч нэмээгүй. Одоо үзэгчид миний харьцуулсан зургийг харж байгаа байх. Энэ дээр би анх 62 кг байсан. Одоо 50 кг. Эргэж таргалахгүй байгаадаа бол тэгээд одоо хүссэн зүйлээ идэж байгаадаа аюу сэтгэл амар стрессгүй байж байна. Үзэгчид энэ дэлгэцэн дээр байгаа харьцуулсан зургийг харж байгаа байх. Хүний гэдсэн дотор 5-аас 25 кг бааш хавцас байна гэж үзэж байна. Тэгэхээр эхний зурган дээр бол маш их юм наалдсан байна. Бүдүүн гэдсний ханан дээр байгаа олон сая онцройнуудыг ингэж шавдсан ийм бохирдол юунаас үүсдэг вэ гэвэл бид нар эслэг ургамал ногоо идэхгүй байгаатай холбоотой, гурилан бүтээгдэхүүн хийдсэнтэй холбоотой үүсэж байгаа. Тэгэхээр бид нар эслэг ургамал ногоо гэхээр шир шир ургамал ногоо буюу шир, лууван, чавга, чангаан, залим одоо байна. Одоо хамгийн наад талын эслэг ургамал ногоо гэвэл энийг одоо өдөр тутамдаа Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоосон хэмжээгээр идвэл хүн өдөр тутамдаа эрүүл байх боломжтой. Тэгэхээр энэ бохирдол, энэ шавсан юмыг цэвэрлээд тийм цэвэрхэн болгодог бүтээгдэхүүн маань энэ таван цогт бүтээгдэхүүн юм а гэж ойлгож байна. Хүний биеэс 100 гаруй төрлийн бактери, вирус, паразитыг нэг дор зайлуулдаг, эсийн түвшинд цэвэрлэдэг патентлагдсан брэнд бүтээгдэхүүн юм а..